За, сайн байцгаана уу? Steak House-аас зарласан улаан дэлгүүр фото зургийн уралдаан маань дуусч ялагчаар Жолоогүй. ирлээ. За, тэгээд бүгдээрээ жолоогүйд баяр хүргэе. За, тэгээд бидэнд ирүүлсэн зургийг хэдүүлээ хамтдаа харцгаая. Тэгээд бидэнд зургийнхаа талаар яриач. За, энэхүү зураг маань бол ингээд галзуу болгоны яг иргэдэг тойрог хэсэг байгаа. Тэгээд энэ зургийг авсан өнцөг нь болохоор яг одоо паркын хашааны дотор талаас эргэж байгаа номролт дунд тэг яг тэр хэсэг дээр хүмүүсийн илүү эмоц илүү их гардаг гэж үзэж байгаа учраас. Аа, тийм ээ, тийм ээ. Тэгээд ингээд яг ингээд харахаар бүр хүмүүс бүр гэж чинь тийм. Тийм. Энэ бас сонирхолтой байсан шүү. Тэгэхээр бүр тэгж ойроос орж авсан гэсэн үг юм байна, тийм. Тийм, бүр ойроос ороод тэгээд зүүмэлж авсан байгаа. Тийм. Nice. Илүү юм улаан өнгө гэсэн учраас Монголын хамгийн олонний мэддэг улаан өнгөтэй зүйл юу вэ те? Тэгэнгүүт паркийн галзуулган байсан. Тэгээ галзуулган дээр очиж энэ зураг авсан байгаа. За, за. За, хоёр дахь зураг болохоор дугуй унсан, улаан дугуй унсан. Тэр монгол хүн байсан уу? Гадаад юм шиг л харагдсан шүү дээ, тийм. Аа. Тэгсэн чи яг ялтчгүй монгол хүн байдаг л дээ. Хэлбэр зарим хэлбэр, тийм. Тийм. Тэг яг энэ момент бол амар гоё таарсан. Зураг авч явж байгаа бороо орохоор нь автобусын буудлын сарвчин доо зогсож байсан юм байна би. Улаан өнгөтэй юм явах нь эсвэл улаан машин ч юм уу, улаан дугуйтай хүн ч юм уу гэд. Тэгээд зогсож байсан чинь яг урдуур улаан дугуйтай, улаан бүүдтэй, улаан каск, улаан маск, баг улаан шил, улаан юутай. Тэм үү явж идэв. Тэгэхээр нь амжиж маш хурдан дарсан. Энэ зураг байсан тэгэхээр бас гоё зураг байсан шүү. За, за. Nice. Тэгээд бидэнд энэ гоё гоё зургуудаа явуулсанд маш их баярлалаа. За, тэгээд шагналын бэлэг болох Tecno Spark 30 Pro-г бэлгэлж байна. За. За. За, баярлалаа. Тэгээд тэмцээнд оролцсон бүх залуустаа маш их баярлалаа.